нийслэл дүргийн хэрэгтэй хөдөлгөөчтэй байхлыг нэгтгэж байгаа. Энэ ялгаа ямар ч иргэн мэдэхгүй байна. За энэ юуны гэдэг орлын сайн баяр нийслэл өргөдөг орлын алдарч байгаа ямар ялгаатай юм. Яг ямар ялгаатай өгөхөд ямар ч ялгаа байна. Тэр учраас нийслэл дүргийн хэрэгтэй орлын нэгтгэх нь гэсэн юм бэ. Асуудлыг тавьж байгаа. Нийслэл нь бол нэг л хуралтай байж байгаа. Нэг л хуралт. Толгой өргөнсөн нийслэл дүргийн шат амжилт болсон хурлуудыг байхгүй л гэж. Энэ нийслэл дүргийн иргэдийн хурлын зардал өнгөрсөн 4 жил 118 тэрбум төгрөг зарсан байна. 30 цэцэрлэг гэж байна. 10 сар бол тийм. Гэхдээ ер нь хурлыг заавал тэгж тахил хийх хэрэг байна. Энэ нөгөө эцсийн эцэст одоо миний санаа бол энэ Монголын ард түмний баг устарч үлээл гэж. Тэр доор ажил хийх болцоог хангаж. Одоо жишээлбэл сумын төвшөнд, энэ мөд үүргийн хорооны төвшөнд ингээд тэнд устарч үлээл, хэрэлдээл, талцаал, чиний миний хүүгээ тэнд хүн ажилласан нь хаалаа, дараа нь хүн аваад энийг бүр анхны шатнд байхгүй бол яа л гэж. Одоо энэ сургуулийн төвшөнд, энэ цэцэрлэгийн төвшөнд, тийм ээ? Төрийн бүх шатнд энэ устарч үлээл байхгүй болох нь зүйтэй байна. Тэгээд энэ улсын хурлынхаа төвшөнд та нар одоо устарч цөхөө. Энэ доор байгаа энэ жирийн төрийн албан хаагчд, жирийн албан хаагчд битгий энэ устрал оруулаач яа л гэж. Тийм учраас энэ системийн өөрчлөлт хийж энэ доор байгаа төр сонгуулийг байх болох хэвээр. Оромтын сонгууль итгэх хэвээр. Одоо энэ чинь ингээд 260 сая төрийн албан хаагч шүү дээ. Монгол улсын ажиллах хүчний бараг 20%, 25% төрд ажиллаж шин. Бид нарт чинь төрийн албан хаагч биш тийм ээ, баялаг бүтээгч хэрэгтэй байгаа байхгүй. Би одоо хүмүүст уриалж байгаа. Та нар хүүхдүүдэд битгий төрийн албан хаагч ажиллаач гэж уриалж байгаа. Тэр төрд ажиллаж байгаа он жилүүдээ өөрийнхөө амьдралын төлөө, өөрийнхөө жижиг бизнесийн төлөө, өөрийнхөө одоо тийм ээ амьдралын төлөө зарцуулаад чинь бидээс уриалж байгаа. Тэр хүмүүст ер нь бол төрлөө битгий тэмүүлээч. Энийг цөөлье. Энэ 260 сая төрийн албан хаагчийн нэг чинь байл их байгаа хөөхгүй.